Дархан хотоос Хөтөл хот руу явж байна. За, хүнсээ бэлтгэхээр явж байна. Зам харгуй жоохон халтиргай агуулгайтай тун эвгүй байна. Эй, за, ингээд Хөтөлд ирлээ. Ойтлороо л явах юм байна. За. Юуны цаг болж байна? Орой хоолны цаг уу? Орой өдрийн хоолны цаг шүү. За, хэдэн үхэр тэжээж байна гэж? За, одоо 10 10 хүнийг 10 гэж хийж байна. За, 10 хүнийг 10. Бярванууд нь байна, тугалнууд нь байна. Тэгээ бярва тугалан нь өгдөг юм уу? А, сая өгчөөд ирсэн. Аа, зөв. Нөгөө намар түүгээдээс ногоон тэжээгээ яах юм да. Хаялаа. Нөгөө тий луу нөгөө байцаа. Тэглээ. Дарс шиг болчихсон шүү дээ. Хаашаа өгнө нөхөртэйгээ. Тэжээл барьсаа. Ач чугуул. Нөгөө гурван удаа нэг жаахан үлдээж байгаа хуур. За. Бас нэг юм байж. За. Боллоо. Энэ хоёрыг яг ингэ. За, ингээд малчин хүний амьдрал нэг иймэрхүү л байна да манайх. За, орой нь өдөр нь үхэр малаа хариулна. Орой нь тэжээл өвсөө өгнө. Аа, гүйлдээд ш. За, нар мандаагүй байна. Хэдэн цаг болж байна? 7:50 болж байна. За, явцгаая. Одоо хөдөө явнаа гэсэн.